Орон мэнд хөрөгөөцөгчдөө MBC News мэдээлэл хөтлөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчны хөл авч үзнэ. Өвлгийн суманд хууль зүсээр хурдан морины уралдаан зохион байгуулагдсан уу? Шаардлага тавьсан төрийн албан хаагчдын нүртгэн иргэд дарамтласан уу? Улаангомын суманд хууль зүсээр хурдан морины уралдаан зохион байгуулагдчихэ. Аймгийн засаг даргаа орлогч Батболд өөрийн хүсэлтээр ажилласаа чөлөөлөгдлөө. Мотоциклийн хорид цуслагдлаа. Хүүхд хамгааллын нэгц арга хэмжээ эхэлчихэ. Төслийн шалгаруулалт явагдаж байна. Бат өрчгөө эрүүл мэндийн төвнөөлт алхны удирдлаг зохион байгууллаа. Хүүхдийн хүчирхийллийн эсрэг дэвжээ тэмцэн боллоо. Эрүүл мэндийн яв хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны сайдын хамтарсан тушаалаар асаргааны тэтгэмжид хамрагдах шалгуур үзүүлэлт өөрчлөгдчихэ. Электронис компани 18-22 цагийн хооронд шөнийн худалдаа өнөөдөр зохион байгуулна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо хүргэе. Эхний мэдээлэл хүргэе. Засгийн газраас хурдан морины уралдаан зохион байгуулахыг 6-р сарын 1-нд хүртэл хориглох тогтоол гаргасан ч уяачид үүнийг зөрчиж хурдан морины уралдаан зохион байгуулж хууль бус үйлдэл гаргасаар байна. Сумын удирдлагууд морины уралдаан зохион байгуулахыг хориглосон шийдвэрийг иргэдэд танилцуулсаар байгаа ч хөрсөн дээрээ хэрэгжихгүй байна. Амгийн засаг даргын захирамжаар хурдан морины уралдаан зохион байгуулахыг 5-р сарын 1-нд хүртэл хориглосон бол энэ оны 3-р сарын 29-ний өдрийн засгийн газрын хуралдаанаар 6 сарын 1-нд хүртэл хориглох шийдвэр гаргаад байгаа юм аа. Гэсэн хэдий ч энэхүү захирамж тогтоолын биелэлт хөдөө орон нутгийн тангалтгүй байна. 4-р сарын 17-нд хурдан морины уралдааны үлгэр сумд болохоор тогорсон сүргээр гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас тусам 5 өдрийн өмнө альбом тоо төргүүлсэн ч хурдан морины уралдаан зохион байгуулагдахаар болсон байна. Иймээс гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын дарахаар ахлуулсан ажлынгаас гарч үлгэр сумд ажиллачаа. Тэднийг очиход томоохон уралдаан зохион байгуулахын илт байсан бөгөөд сум удирдлагуудаа уулзаж шаардлага тавих гэсэн боловч олдог байна. Энэ хооронд ихний насны морд уралдсан байна. Тиймээс гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас үлгийн сумд хууль бусаар хурдан морины уралдаан зохион байгуулагдсан гэж үзэж байна. Үзэгч та бүхэнд үлгийн сумд болсон үйл явдал болон албаны хүний тайлбарыг одоо хүргэе. Сумд чинь засгийн газрыг цаглах хариуцсан жил болгоцсон байхад хурдан морины уралдаан зохион байгуулагдсаар танай удирдлагууд нэгэн чирж уулзахгүй өглөөс хойш энэ дэр би хідэн цаг болж байна. Бид тэгэхээр зөвхөн шаардлага тавиад бид нар үгүй шүү. Би очиад бүлгээд ирсэн. Би бүх мэд чи баримчлуулаад авсан. Та өөрөө зохион байгуулсан гэдгийг хүлэн зөвшөрсөн. Хүмүүсээс яриа авсан. Одоо ямар ч надтай болоод ярилт байхгүй. Би танд хэлсэн шүү. Ганц л боломж нь ихтэй та зогсоо гэж хэлсэн. Чиний сууд албан доотоо бичгээ өгсөн. Мэргэжлээр дамжуулаад бичгээ өгсөн. Бид нар өөртөө албан бичгээ өгсөн. Бас хөргөсөн. Танаа бичгийг бас кандж мөрөө. Бичиг ирсээр байгаад ягаад нууцаар ингэж хөргөсөн. Тэгээ арай ингээд хойшж байгаа бол над руу өчтөр бас энэ тенэс хүмүүс залгсан. Энэ бол хойшлогцоо энэ уралдаан гэсэн чинь сумынхаа иргэдэд хүч хурдгүйс төрийн байгууллага байдаг юм уу? Яагаад энэ уяачтай бол байгаа хүч хурдмын урлаг дарагч байгаа юм уяачтай бол дарга юм бол тэгэхээр одоо танай байгууллагас энэ дээр очиж ажилласан гэсэн бас ямар шаардлагыг тавьсан бэ? За яг тэр үед бас сумын удирдлагууд ирэн байсан уу? За засгийн газрын тогтоол засаг даргын захирамжаар 6 сарын 1-нд хүртэл хурдан морины үсэргээ сунгаа уралдааныг зохион байгуулахдаа хоригдсан байгаа. За тэгтэл манай байгууллагад үлгийн сумд уралдаан зохион байгуулагдах гэнаа гэд мэдээлэл ирсэн байгаа. Ийм мэдээллийн дагуу судалж үзээд 5 өдрийн өмнө сумын засаг дарга уяач нарын холбооны тэргүүн нарт бас энэ уралдааныг зохион байгуулахыг таслан зогсоох тухай юм сануулсан албан тоотыг бас бид нар явуулсан байгаа. За гэвч харамсалтай нь зохион байгуулалт 4 сарын 17-нд зохион байгуулах хар болоод манай байгууллагаас ингэж ажлын хэсэг гарч очиж ажилласан байгаа. За бидрийг очиход бол сумын удирдлагууд бол олдоогүй. Бид нар бол нийлээ хайсан. За тэгээд энэ уралдааныг бол зохион байгуулахаар уяач нар бол зөвлөсөн байсан. За бид нар уяач нарт хуулиа, тооц засгийн газрын тогтоол дүрмийг ингэж танилцуулаад тэгэхэд бол уяач нартын маш их эсэргүүцэлтэй манай байгууллагын тулгарсан. Тэгээ хүчээр ихний насны мордыг хүчээр тавьсан. За хүчээр уралдуулсан. За манай байгуулгын ажлын хэсэг сумын удирдлагуудыг хайгаад тэгээд очиж уулзаад шаардлага тавьж авах оронд 2 дахь насных нь морд ингэж гарсан. За тэгэхээр манай байгуулгын зүгээс энэ уралдааныг аливаа өсөр зохион байгуулагдсан гэж үзэж байгаа. За тэгээ бид бүхний зүгээс энэ уралдаанд хэн зохион байгуулсан юм? Ямар хүмүүс зохион байгуулсан? Төрийн албан хаагчид энэ үед ямар шаардлага тавьсан? Энэ бүхнийг судалж байна. Бид нар энэ асуудлыг цаашаа засаг дарга цаашлаад засгийн газрын хэрэг эрхлэх газар хүртэл нэж мэдээдэж шаардлагатай арга хэмжээг авч ажиллана. Тамгийн газрын дарга
одоо дүрэн билгийн хувьд бол өчтрөөс фэйсбүүкээр мэдээлэл хийж хэлээ л дээ. Тэгэхээр би бол өөрийнхөө одоо өөрийн биеэр очиж 3 насыг тараасаа би нэг бол хариуцлагатаар мэдчихэнг гэсэн юм зүйл ярьжсэн л дээ. За бид нар ажлын хэсэг очиход бол уяшрал цуглуулсан. Сүмийн удирдлагууд бол байгаагүй. За бид нар тэр хооронд сүмийн удирдлагуудыг хайж олоод энэ үрэлдэнаа таслан зогсоогооч гэдэг асуудлыг бол бид нар шаардлагыг сүмийн удирдлагуудад тавьсан. Тэгэхэд бол сүмийн удирдлагууд ерөөсөө шаардлагыг биелүүлээгүй. Аа шаардлагыг биелүүлээгүй. Бид нар бичиг цаас өгсөн боловч энэ уяачд зохион байгуулж байна гэсэн юм хэлсэн. Тухайн нутаг дэвсгэр дээр уралдаан болох гэж хат сүмийн удирдлагууд урдчлан мэдээд энэ асуудлыг бол тассан зогсоох ёстой гэж үзэж байгаа. Гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас хууль бусаар хурдан морины уралдаан зохион байгуулагдсан гэх тайлбар өгч байгаач сүмийн удирдлагууд зохион байгуулагдаагүй тамгын газрын ажилтнууд тэр дор нарах хэмжээ авч тараасан гэх мэдээллийг хэлсээр байгаа юм аа. Бид мэдээллийг тэнцвэртэй өргөх зорилгоор утсаар Үлгий сүмийн засаг дарга намын газрын даргаас тодруулсан ярилцлагыг одоо хүргэе. Яг тарах хууль ажиллагааг бол би өөрөө гаргаж хийсэн. Нэг насны морд уралдсан гэж байна тий. Өөрөө уралдаагүй. Тэр уралдаагүй бооцоо мооцоо бүгд тарсан. Наачи би яагаад гэсэн хэрэг тэр юуг бичиж авсан юм шиг байна айгүй. Би нөгөө морд дэсэнд бүр бүгдийн ихэнх мор, тав настай мор бүгдийг нэг нийтлээ тууж оруулчихсан байхгүй юу? За. Тэгээд тууад оруулж ирээд төхөөлж ирсэн тийм хөөхтөр чинь мөрөн хөөрөөд бүр хариу буцаад чинь нөгөө бүдүүн мөс чинь янз бүр болж шүү дээ тийм ээ. Тэгэхээр би бүр төхөөлж ирсэн харганы хөө засах оруулж байгаа манай энэ харган байдаг үртэл. Энэ харган байдаг. Тэрний засах оруулж байгаа та нар нэг сайхан тавраад очичихсан байхгүй. Тэрийг л хийчихэд авсан юм шиг байлаа. Наад уралдаан бол болоогүй яг бүх одоо энэ тентгийн газар гадрын уяач бол мэдчихэж байгаа сумор нутгт. Гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын мэрэгчлэлтнүүд очиход сүмийн удирдлагуудаас хэн ч олдоогүй. Тэр бүх хил сүмэнд нь томоохон уралдаан зохион байгуулагдаж байхад хэсгийн төлөөлөгч байхгүй ажээ. Үлгийн сүмэнд морины спорт уяачд холбооны дарга буюу Үлгийн сүмийн орлогч даргад шаардлага тавихад холбогдох бичиг баримтыг уяачдад танилцуулсан авах арга хэмжээгээ ав гэд өндөтсөн байдалтай байжээ. Мөн уяачд засгийн газрын нөхөд тогтоол нь шүлхэн өвчнө толгойдоо тогтоол гэж буруу ойлголт байсан маань бүхэл бүтэн сүмийн уяачдыг зангидж байгаа холбооны дарга нь хууль тогтоомжоо биелүүлэхгүй байхад уяачд нь ийм ойлголттой байх нь тодорхой олсон. Гэсэн би таа гэж байна. Юу байгаа вэ? Тий, та зохион байгуулагч гэж байна. Маргааш цаг дээрний газар дуудах төлөв гомдол байхгүй. Өнөөдөр ямар нэгэн хүүхд тунаад эрсдэлд орох юм бол яах вэ? Яах вэ? Болохгүй гэж батлаа байхгүй шүү дээ. Тэр чинь дараа юу болов? Хариуцлага хүлээнэ гэж үгүй. Бид нар юугаар шийдтээ? Бид нар уяастай холбооны дарга юм болов чи хөрсөн дээр байгаа уралдаанаа зохион байгуулж зогсоох хэрэгтэй чи. Хориг тавьд бич бир бүгдийг л өгдөө. Тэгээ бүгдийг нь өгдөө. Тэгээ л цагдаа чи хаана байна? Эцсийн төлөөлөгч чи хаана? Баяр дээр өшөөд. Сайн баримтчил намайг хөдөө. Сайн баримтчил намайг хөдөө. Сайн баримтчил намайг хөдөө. Уралдааны зохион байгуулагчид аймагт уралдаан зохион байгуулагдсан учраас бид болох юм байна гэж бодоод хийсэн гэдгийг хэлж байсан байна. Тиймээс мэдээллийнхээ нэг их сурвалжийг Улаан өмсөний удирдлагууд болоод хууль бус хурдан морины уралдаан зохион байгуулагдсан гих багийн засаг даргаыг болгосон юм. Улаан өмсөний холбогд галбан тушаалтнуудын хувьд хурдан морины уралдаан зохион байгуулагдсныг дараа мэдсэнийг хүлээн зөвшөрсөн юм. Цаашид засгийн газрын тогтоолыг хэрэгжүүлэхийн тулд уяач бүртээ уулзаж санам жүжигт гарын үсэг зургалан гэдгийг хэлж байна. Тэр Улаан өмсөнд одоо хідэн удаагийн бас уралдаан зохион байгуулагдчихв. Танаа удирдлагуудаас ирэм мэдчихэж байгаа юм. Мэдээлэл. За Улаан өмсөнд бол одоогаар бол яг удирдлагууд мэдгэтэй албан ёсоор зохион байгуулсан хурдан морины уралдаан бол байхгүй. За Кьюкс хөглийн газраас бол 4 сарын чиглэлээр 5 сарын 1-ний дотор уралдаан зохион байгуулах гэсэн албан тоот ирсэн. Тэрг бол тухайн багийн засаг дарга нарт нь хариуцсан комисс нь бол бүгд мэдээлэл өгсөн байна. За энэний дараагаар бол 2018 оны 4 сарын 16-нд бол засгийн газрын тогтоол Кьюкс хөглийн газрын бичиг албан тоот ирсэн 6 сарын 1 гэсэн. Тэр албан тоотуудыг бол холбогдох 1, 8, 2 дугаар багийн засаг дарга нар тэгээд морин уяачтын холбоо хариуцсан манай баг хариуцсан зохион байгуулагчд өгөрс ирэн да Батбаатар спорт хариуцсан. Тэр усууд нь бол бүгдэн мэдгэдэг багийн засаг дарга нарт нь аль ёсоор мэдгэсэн байж байгаа. Тэгэхээр одоо 4 сарын 7-8-ны үед бас арсаад одоо хууль бусаар хурдан морины уралдаан зохион байгуулагдсан гэдгийг мэдээлэл яваад байна л да.
За энэ мэдээллийг бол бид нэр бас дамжуудаар бол бас тийм тэмцэн юу уралдаа явсан байна гэдгийг бол бас сонссон л да. Тэгээ тухайн багийн засаг дарга бид нар бас дуудаж уулцсан, манай удирдлагууд уулцсан. Энд бол аль биесний төвшөөр дүүгээгүй. А багийн засаг дарга нь бол та нар ийм асуудлыг бол явуулж болохгүй. 5 сарын 1-ний дотор гэсэн асуудлаа бол тавьсан. А тэр тухайн малчт нь бол өөрөөсөө хоорондоо бол зөгцоод тэр бооцоогоо тавьтал тийм уралдаан зохион байгуулсан юм шиг байлаа тийм. За 2 дугаар агийн нүц төвсөртөөс хуульвсаар хурдан мөрний уралдаан зохион байгуулсан гэж хэлдэг. Таны хувьд энийг мэдсэн үү? Энийг иргэд мэдээгөө тэр бид нар ихэр бодох дээр манай нүц төвсөрт нэгдсэн тэр өдөр очиж ихэр бодох нь хүндлэгдсэн юмас. А тэр арга хэмжээнд бид нар ямар ч мэддэггүй хурдан мөр зохион байгуулсан гэсэн тийм шуумт харсан байлээ. Бид нар ямар ч надад мэддэггүй хаа ямар зохион байгуулж ийсийг хэвчтэй мэддэггүй тийм уралдаан зохион байгуулагдсан. Шуум ингээд явж ард игдэр явж байгаа юм байлээ. Тэр яг холбогдох хэсэг нь одоос нь. Холбогдох хэсэгт нь бол одоо хүртэл олдог байгаа яг уяашд хоорондоо л морины хөлс авсан гэсэн тийм л 2-3 эзэнтэй би уулзч уяашд хоорондоо хөлс авсан тийм том юм болов гэ гэдэг тийм л мэдээл. Би эзнийг одоо хүртэл олох мэдээл хайгал сурвалж утсан бөх. Энэ хүн мэдээлэлээрээ өвлгөөс юм удирдлагууд зөв ярьж байна уу? Гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын мэрэгчлэнүүд зөв ярьж байна уу гэдгийг нотлох гэсэнгүй. Энэ хүн мэдээлэлээс сумын удирдлагууд сул ажилтдаг гэдгийг харагдчих байгаа юм. Аймаг хот биш суманд хурдан морины уралдаан зохион байгуулагдахаар зэрэгэлдэх аймаг сумаас морд ирсэн байхад анзаарахгүй. Албан тоотой хөргөлсөн зохион байгуулагдахгүй байх гэж бодсон гэд ярьж байгааг юу гэж ойлгох вэ? Үүнд хин нэгний буруудах гэсэнгүй. Нэг л чиг үүрэгтэй. Иргэдийн төлөө ажиллаж байгаа төрийн албан хаагчид хил хамаа билүүдэн хэрэлдэж сууж байгааг Монголын хууль гуйл болсон гэдгийг баттар оруулж байна. Энэхүү мэдээллээрээ дамжуулан Монголын хуулийн хуульчиг хэрэгжээсэ төрийн албан хаагчт нь ажилдаа эсэн байгаасаа гэдгийг харуулахыг хүссэн юм. Үүний цаана хүүхдийн аюулгүй байдал ярагдж байгааг хүмүүс ойлгож байгаа үү? Хэдэн уяштаас олж Монголын ирээдүй болсон балчир өрс тахир дутуу болж насаараа зовж цаашлаад алт намаа өгөх ёсгүй юм а. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын орлогч Батболд өнөөдөр өөрийн хүсэлтээр ажлаасаа чөлөөлөгдөж байгаа мэдгдлээ. Тэрээр одоогийн удирдлагуудаа гар нийлэн ажиллаж чадахгүй байгаа учраас ийм шийдэлд хүрсэн гэж тайлбарллаа. Аймгийн засаг даргын орлогч Батболдыг аймгийн засаг дарга Батсайхан ажлаас нь чөлөөлсөн ч Батбол шүүхтэж 1-р сард ажлын эрх орсон. Гэвч өнөөдөр өөрийн хүсэлтээр ажлаасаа чөлөөлөгдөж байгаа аль бисаар мэдгдэж байна. Тэрээр одоогийн удирдлагуудаа гар нийлэн хамтран ажиллах боломжгүй болсон учраас ийм шийдвэрт хүрснэ хэлж байна. Мөн тэрээр би аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хуралд иргэдийнхээ ихтгэлийг дааж гарч ирээд хизээч албан тушаал суул горилж байгаагүй гэдгийг илэрхийлээд аймгийн иргэдийн төлөөлөгчийн хувьд цаашид иргэн төр хоёрын гүүрэн болж ажиллахаа мэдгдлээ. За тэгэхээр та бас ажил өгч байгаа гэсэн гадуураас шүүм яваад байна л та. Тэгэхээр энэ одоо үнэн нь. За төлөөлөгч шүүхтэй энэ өдрийн мэндэ хүргэе. За миний бие бас өнгөрсөн нэгдүгээр Усан аймгийн засаг дарга Бацаахан дарга тандж өргөдлөө өглөө хамтарч ажиллах боломжгүй тул Усан аймгийн засаг даргын уралчдын үүрэгч ажлаас чөлөөлж өгнө гэсэн өргөдлөө өгөөд байж байна. Тэгээ өнөөдөр захирамж гарч байгаа маань. Ям бол таны сонссон тэр шоум бол үнийн зүйл аа. Ягаад одоо хамтарч ажиллах боломжгүй гэж үзэж байгаа? За ерөнхийдөө бас манай Ус аймгийн ард иргэд бол 2016 онд Монгол Ардын намыг сонгосон. Миний хувьд бол Монгол Ардын намын дэд дарга бас тодорхой хэмжээнд тухайн 16-ны сонгуульд дөрөв нутгийн сонгуульд орсон Монгол Ардын намын сонгуулийн одоо мөрөн хөтөлбөрийн ахлаж ажилласан. Тэр хугацаанд бол Ус аймгийн ард иргэд болно намын анхын шат дунд шатны ард дунд шатны гишүүдийн санаа бодлыг тусгасан ийм мөрөн хөтөлбөр бид нэр барьж орсон. Тэр ч утгаараа Ус аймгийн ард юм болно Монгол ардын намын жиргэн гишүүд дэмжлэгт бол дэмжиж байна Монгол ардын нам. Ус аймгийн төр барьж байгаа. Ийм хугацаанд бол бас бид нэр бол бас цаашид гих ажиллагаа бол багаар ажиллаж хийх ёстой. Яг энэ багаар ажиллах байдал маань бол яг бидний хувьд бол энэ төрс боломж бол байхгүй байна гэдэг нь бол сая миний 3 сарын хугацаанд бол бас надад бас мэдрэгдэж байна. Тийм учраас одоо бол цаашд бол бид нэр яг би энэ багаар хамтарч ажиллах боломжгүй байгаа учраас хамтарч ажиллахгүй гэдгээр өргөдлөө гарч байна. Аа усын үйлчлийн төлөө хамтдаа чагсаа зулаан гэж тоцох хэмжээний шүүх шүүхийн байгууллагад бидний хувьд асуудал маань шийдэгцээ. Гэхдээ усын маань арт юм бол надад бас танаа булжин өшгөө самаа телевизийн арт юмд байгаалаа.
ягаар бас нодыг бас тодорхой хэмжээнд ботуул дарга ажиллаа авчаад ажил олон төслийн төлөө энэ ажлыг авсан гэдэг асуудал бас аваад нэгэ дуугүй өлчлөө гэдэг юм асуудлууд бас яриад байгаа. А энэ бол бас ард ирээдмээ бас зөөр болох хэрэгтэй. Би орон зүйл залтаа олон шаардлага хүргэлсэн. Одоо хүртэл бол орон зүйл залтаа ха шаардлагыг авч чадаагүй байгаа. Тийм учраас өнөөдөр бид нэр болгоны энэ төр миний хувьд бол бас аймгийн ард ир бас зөөр болгаараа үргэлж жагсаал сүглэнгийн гэж байх уу? Үргэлж бүх юмыг болохгүй байх гэж хэлж бас болохгүй. Болж байгааг нь болж байгаагаар нь дэмждэг болохгүй юм болохгүй байна гэдгийг хэлтгэл юм байх шаардлагатай. За яг энэ ажил авсан цаг хугацаанд бол бас миний хариуцсан байгууллагууд бол тодорхой хэмжээнд бол 90 үйлчлэлт хавчлтын төсөл байдал гүндэрсэн энэ үед бол би өвсөж ажилд орсон. Энэ ажлынхаа хүрээнд бол бас тодорхой хэмжээний онцгой байдлын газар та хамтарч ажилласан. Ийм л ажлууд боллоод өнөөдөр бас цаашид бол энэ яг юм баг болж ажиллахгүй хэмжээнд бол байгаа мөн л буцаад энэ төрийн ажлыг бол бас гацаах ийм асуудал байгаа учраас миний хувьд бол бас энэ ажлаасаа шилжүүлэгч байна. Тэрээр цаашид болох бүтэхгүй болгондоо иргэдтэйгээ хамтран ажиллаж дуу хоолойгоо хөргөн гэж мэдгдлээ. Ажлыг хүч байгаа нь хийж чадахгүй дэ биш, хамтран ажиллахсатаага ойлголцохгүй байгаа хэлээд цаашид усын хөгжлийн төлөө хамтаа зүтгэхээ илэрхийллээ. Ерөнхий зад хөрсөх энэ 7 өдрийн хэр өмнө говь томил дээр ажилласан мэлээ. Энэвэр нүүрсний тээврийн жолооч нартаа уулзаж тэдний санал хүсэлтийг сонсож зарим асуудлыг газар дээр нь шийдвэрлсэн. Мөн лагу гарагт засгийн газрын ээлжилт хуралдаанаараа нүүрсний тээврийн жолооч нарын нийгмийн асуудлыг шийдвэрлэх цогц арга хэмжээ авахар болсон. Тодорхой зэгүүдэд авц зогсоолын цогцор байгуулж тээврийн замд аюул осол гаргаж болзошгүй эрсдлийг бууруулах жолооч нарын тээврт явах хугацаанд эрүүл мэнд аюулгүй байдлыг хангах нөхцөлийг бүрдүүлэхээр болоод байна. Ерөнхий сайд хөрсөх бүгд дарамтлах хэцэд ордуулс Монголын өртөө засах орн өмнө говь аймагт тус тус томил төр ажиллах үедээ гашуун сухат бомтор нэвтрэх нүүрсний тээвэр эргэлтийг нэмэгдүүлэх талаар холбогд халбад тушаалтнуудтай яриа хэлцээ хийсний дагуу хилээр гарах тээврийн автомашины тоо ирж нэмэгдээд байна. Өчигдөр буюу 4-р сарын 19-нд гашуун сухат бомтор нийт 1124 тээврийн хэрэгсэл гарсны 1012 нь нүүрс үлдсэн Баяжмал айсан байжээ. Компани аж ахуйн нэгжээр ангил бол Эрдэнэс 5 толгой компанийн 780, Energy Resource компанийн 191, 5 толгой компани 41, Оюу толгой компани Баяжмалтсан 112 тээврийн хэрэгсэл тус тус гарсан байна. Харин нүүрс болгосон 835, Баяжмал болгосон 96, нийт 931 тээврийн хэрэгсэл хилээр орж ирсэн байна. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны хуралдаан өнөөдөр засгийн газрын ордонд боллоо. Хуралдаанд ерөнхий сайд хүрэлцэх үг хэлэхдээ агарын бохирдлыг бууруулахын тулд 50,000 яд өрхөд төвчний дэмжлэг үзүүлэн гэж мэдгдлээ. Тэрээр боловсруулсан төвч сахилгааны халаагуур түрээсийн болног хөнгөлтийн орос ууцаар хангах ажлуудыг хэрэгжүүлж байна. Ядуу 50,000 өрхөд төвчний дэмжлэг үзүүлэн хуулиар хатуу хийж ажиллангэлээ. Засгийн газраас 2019 оны 5 дугаар сарын 15-наас түүхийн нүрсийг нийслэлд оруулахгүй байх тогтоол гаргасан билээ. Нийслэл хотын хүн амын усан хамжийн аюулгүй байдал ариун цэврийн байгууламжаас хүн амын эрүүл мэнд байгаль орчинд үүсэх бохирлыг басах зорилгоор хөтөлбөрийн төслийг мэрэгжлийн байгууллагуудтай хамтран боловсрууллаа. Шинжиж боловсруулсан хөтөлбөрт 9 зорилттой хүрээнд 144 ажлыг 2018-аас 21 онд хэрэгжүүлэх юм. Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд захирагчийн албаны дарга Ган Төмөр нь нийслэлийн засаг даргын зөвлөлийн 4-р сарын 19-ний өдрийн хуралд Нийслэлийн хүн амын усан хамжийн аюулгүй байдлыг хангах ариун цэврийн байгууламжийн ашиглалтыг сайжруулах хөтөлбөрийн төслийг тэнцвүүлснийг гишүүд дэмжиж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралд өргөн бархаар оллоо. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралаас 2014 онд батлсан Улаанбаатар хотын хүн амын үндний усан аюулгүй байдлыг хангах хөтөлбөрт зөвхөн усан хамжийн асуудал багтсан байсан бөгөөд шинжилсэн боловсруулсан дээрх хөтөлбөрийн төсөлд ариун цэврийн байгууламжийн цогц асуудал болон аршир, ноос ноолуур, түүхийн эдийн анх шатны боловсруулах үйлдвэрийн бохирус цэвэр байгууламжаас гарах цэвэр усыг дулааны станц ногоон байгууламжийн услахаанд ашиглаж эхлэх зэрэг томоохон бодлогын бүтээн байгуулалт ажлуудыг тусгаснараа онцлог гэж Улаанбаатар хотын захирагчийн албанаас мэдээллээ.
Улсын 1-р төвөмлөг онгарсноос хойш 6 дахь эдлэг шилжүүлэх суулга хавлгаа амжилттай хэлээ. Энэ нь 2011 оноос хойш Монгол улстай хийгдчихүү 47 хутагийн хавлгаа юм байна. Харин энэ удаад 40 настай эрэгтэйд үйлдвэрн донор болж байгаа бөгөөд хавлгаа 15 цаг үргэлжиж амжилттай олжээ. Анх 2011 онд Солонгос улсын Асаа нэмэлгийн эмч нарын багтаа хамтарч хийдэг байсан үг хавлгаад Монголын эмч нарын баг 2015 оны 5-р сараас бийдаа хийж эхсэн мэлээ. Монгол улсын гавьт эмч эдлэг шилжүүлэх суулга үндэсний багийн ахлагч дэлхийн шилдэх он мэс цэслэгчдийн нэг сэргэлэг хэлэхдээ маний эмч нарын баг өндөр ур чадвар дадлаг туршлагыг эзэмшсэн бид өөрсдийн байгаа бүх хүч болцоороо хагалгаа хийх болно. Гэвч сүүлийн үед бидний хэрэглэж буй багаж тоног төхөөрөмжүүд ашиглалтын хугацаа дуусч шинжлэх шаардлагатай болж байгаа нь бидний санааг зовоож байна гэжээ. Гадаад улсад өндөр үнэтэй хийгдэх хагалгааг өөрийн орнодоо маш бага зардалар өндөр чанартай хийгдэж байгаа нь иргэдийн талархлыг хүлээж байгаа юм а. Ардчлалын хөдөлгөөний үдирдэгч төр нийгмийн нэр цэцгэлтэн зориг агсны мэндэлсэн өдөр өнөөдөр тохиож байна. Тэрээр 1962 оны 4-р сарын 20-ны өдөр мэндэлжээ. Зориг 27-ах настадаа 1990-д онд өрнсөн ардчлалын хувьсгалыг манлайл нь үдирдэж өнөөгийн шин нийгмийг байгуулах зүрэг тавилцсан. Тэрээр 1998 оны 10-р сарын 20-ны өдөр бусдын гарт хэрцгийгээр амьдсан мэлээ. Тэрээр амьцэрэн байсан бол өнөөдөр 56-анаас хөрхөө ажээ. Мотоциклтой замын хөдөлгөөнд оролцохыг 11-р сарын 15-наас 4-р сарын 15-ны хооронд хоригддог. Тэгвэл өгөхөөрөө тавигдсантай холбоотойгоор замын цагдаагийн тасгаас сэрэмжлүүлэх мэдээллийг хүргэж байна. Цаг агарын нөхцөл байдлыг уялдуулан иргэдийн амьнаас эрүүл мэндийг хамгаалах зорилгоор аймгийн засаг даргын захирамжаар 11-р сарын 15-наас 4-р сарын 15 хүртэл мотоциклтой замын хөдөлгөөнд оролцохыг хоригдсан байдаг лээ. Тэгвэл мотоциклийн хорыг тавьдаж замын хөдөлгөөн нэмэгдлээ. Тиймээс замын цагдаагийн тасгаас мотоциклийн бүртгэл нэгц арга хэмжээг зохион байгуулж бүртгэжүүлэх ажлыг хийж эхэлсэн байна. Мөн мотоциклтой хөдөлгөөнд оролцохдоо хамгаалтын малгай хэрэглэхийг анхааруллаа. За 2018 оны 4-р сарын 15-ны өдрөөс Улаангомс Увсай аймгийн нутгийн өсвөрт мотоциклийн хөдөлгөөн эхэлсэн байж байгаа. Үнтэй албатуулаад одоо мотоциклч хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар маань одоо хамгаалах малгай өмс хөдөлгөөнд оролцох мөн одоо хамгаалах малгай өмссөн зорчиж тээвэрлэх шаардлагатай байна. Мөн цаашлаад одоо замын мотоциклийнхаа бүрэн бүтэн байдлыг хангаж одоо хөдөлгөөнд оролцох одоо англилийн тээврийн хэрэгстэй болж мотоциклч жолоодох юм шаардлага тавигдчихэ. 4 сарын 10-наас 5 сарын 1-ний өдөр хүртэл хугацаанд Увсай аймгийн нут төвс болон Монгол улсын нут төвсөрт мотоциклийн бүртгэлгээ нэг цаг арга хэмжээ явж байгаа. Автоөрийн үндсийн төвтэй хамтарсан. Энэ нэг цаг арга хэмжээ нь ямар зорилготой юм бэ гэхээр одоо улсын дугааргүй бол ямарч бүртгэлгүй одоо мотоциклуудыг бүртгэлжүүлэх цаашлал одоо гарч болцсон гэмтэл болсоос урчин сэргийлэх чиглэлээр ийм нэг цаг арга хэмжээ зохио явуулж байгаа. Энэний хүрээнд мөн жолооч нар байна бас улсын дугаар бүртгэлгүй одоо мотоциклуудаа автоөрийн үндсийн төвдөр очиж дугуулсын дугаар олгоход эцсийн бүртгэлжүүлэх шаардлагатай байна. Мөн замын цагдаагийн тасгаас 4-р сарын 18-ныс эхлэн хүүхэд хамгааллын нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж эхэллээ. Тус аяны хүрээнд сургуулийн сурагчид болоод эцэгчүүдэд сургалт зохион байгуулахар төлөвлөж байна. Ус аяны нутгийн өсвөрт 14-р сарын 18-ныс 5-р сарын хүртэл хугацаанд хүүхэд хамгаалал гээд нэгдсэн арга хэмжээ явж эхэлж байгаа өчтөрөөс хойш. Энэний хүрээнд болохоор одоо жолооч нар маань одоо хүүхдийг одоо автомашин зөв тээвэрлэх хичнээн одоо хэцэг нь өөрөө одоо бүсээ бүслээд урдаа хүүхдээ аваа явж байгаа хэрэг бол энэ бол буруу тээвэрлэлт болж байгаа. Хүүхдийг одоо зориултын хамгаалалтын суудалд тээвэрлэх ёстой байгаа. Энтэй холбоотойгоор манай заман цагдаагийн тасгаас ийм хүүхдийг зөв зорчруулын ийм бичгэл үхэн стикер наалтыг одоо тээврийн хэрэгсэн жолооч нар тээврийн хэрэгсүүдээр наах ажлыг зохион байгуулж байна. Мөн одоо нэгдсэн арга хэмжээний хүрээнд одоо албан байгууллагууд одоо сургуулиудад бол үн шаттайгаар одоо сургалтуудыг бол зохион байгуулна. Хүүхдийг зам тээврийн бас урчин сэргийлэх чиглэлээр. Мөн энэ арга хэмжээний хүрээнд 4-р сарын сүүлийн 7 хоногт одоо уламжлалын зохион байгуулагддаг. Улаанговс сумын цэсэрлэгүүдийн дунд замын хөдөлгөөний цагаан толгой гэдэг арга хэмжээг одоо 4-р сарын сүүлийн 7 хоногт зохион байгуулна. Мөн тэр тухайн арга хэмжээ нь одоо цэсэрлэгүүд одоо сургуулийн өмсөх боловсруулалт цэсэрлэгүүд байна одоо идэвхтэй оролцох шаардлагатай байна. Өдөрдөмжл өнөөдрөөс ингээд сургуулиуд хөрөгдөж байгаа. Эцэг эхчүүд хүүхдээ тээвэрлэхдээ хамгаалах бүс зөвлөхгүй зөрчилх гаргадаг. Дээлийнх нь өвөр дээрээ сул тэмэрч явдаг гэж хэлж байна. Энэ нь гинти ослын өртөхөд эрүүл мэнд амьнасаар охирох эрсдэл хүргэдэг нь. Тиймээс эцэг эхчүүдийг зориултын бүс хэрэглэх хүүхдээ гарцаар гаргуулж хөвшүүлэхийг анхаарууллаа.
дараагийн мэдээ. Хөдөлмөр эрхлэлтийн хилцээс 3 дугаар сард 3 төрлийн төслийг зарсан. Тэгвэл төслийн материалыг хүлээн авч дууссан бөгөөд төсөлд материалын ирүүлсэн иргэдийн ажлын байртаа танилцсанаар төслөө шалгаруулах юм байна. Хөдөлмөр эрхлэлтийн хилцээс өнгөрсөн 3 дугаар сард хөшлийн бэрхшээлт иргэний ажлын байрыг дэмжих 35-аас дээш насны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих залуучуудын ажлын байрыг дэмжих хөтөлбөрийг зарласан. Төс хөтөлбөр томрох төсөлтийн иргэдийн төслийг 4-р сарын 5 хүртэл хүлээн авсан бөгөөд төслийн шалгаруулалт хийгдэж эхэллээ. 35-аас дээш насны иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт 167 хүн материал ирүүлсэн бөгөөд үүнээс 33 хүн төсбөр шалгаруулж 3 сая төгрөгийг өгөхөд залуучуудын ажлын байрыг дэмжих хөтөлбөрт 37 хүн төс зэрүүлснээс 12-ыг шалгаруулж төсбөр 3 сая төгрөгийг олох юм байна. Эдгээр хөтөлбөр томрох төсөл шалгарсан иргэд 2-оос 4 жилийн хугацаанд банкны хүүгээр иргэн төлөх юм байна. За 35-аас дээш насны ажлын байрыг дэмжих төслүүдээр дээр бол улаан ус уугийн хэмжээд нийтдээ 167 төсөл хөтөлбөр ирсэн. За эндээс бол бид 33 өрхөд бол санхүүжилтийг олох гээр болж байгаа. За урд нь бол бид нар 1,500 мянгаар иргэдтэй бол ажлын байрыг дэмжих төсөл хөтөлбөрийг бол олгож байсан бол энэ удаа бид нар 3 сая төгрөгөөр олох гээр болж байгаа. Тэгэхээр айл өрхийн тоо бол одоо 33 болж 60 өрхөөс жоохон багассан нь бол энтэй холбоотой байгаа. За урд нь 1,500 мянгаар өрчөхд бас иргэдээс ирж ирсэн санал хүсэлт юу гэхээр 1,500 мянгаар одоо бараа материал татах. За өөрсдийнхөө өрхийн ажиллах уу бизнесээ өргөжүүлэхэд арай бас бага байна гэдэг сандыг ирүүлсэтэй байгаа бид нар судалж үзээд ерөнхийдөө үндэсний зөвлөлийн журамдас зааж өгснөй дагуу нэг ажлын байр одоо 3 сая хүртэл төгрөгөөр дэмжиж болно гэсний дагуу бид нар энэ удаа ажлын 35-аас дээш насны ажлын байрыг дэмжих төслүүдийг бол 3 сая төгрөгөөр санхүүжүүлэх гэж шийдээд ингээд явж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих төслүүдбэр дээр бол урд нь бас 1,500 мянгаар санхүүжүүлжсэн бол энэ удаа бид нар 2 сая төгрөгөөр санхүүжүүлэхээр болж байгаа. За энэхүү санхүүгийн дэмжлэгүүд маань ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй иргэн маань 4 жилийн хугацаанд за 35-аас дээш насны ажлын байрыг дэмжих төслүүдэр маань 2 жилийн хугацаанд бол хэрэгжинэ. За энэ төслүүдэр маань ямар нэгэн хүүгүүгээр санхүүгийн дэмжлэг олгодгоор онцлогтой явж байгаа. За залуучуудын ажлын байрыг дэмжих гарааны бизнес дэмжих төслүүдбэр дээр маань өгсөн 37 залуучуудаас бид нар 12 залууд бол төслүүдбэрийн сонгон шалгуулалтын журмаар бол 12 залууд бид нар санхүүгийн дэмжлэгийг үзүүлнэ. За нэг төслүүдбэрт бас 3 саяар дэмжлэг үзүүлэхээр ингэж болж байгаа. Энэ жил тус хөтөлбөрүүдийн нэг хүнд олгох санхүүжилтийг нэмсээр хүний тоо багасан гэдгийг холбогдох мэрэгчлэн хэлжсэн юм. Ахин мөнгө төсөлснөөр тухайн өрхийн бизнес өргөжин дэлэх боломж нээгдэн гэж үзчээ. Дараагийн мэдээ. Олон улсын сүлэгчдийн өдрийг өгтөн эрүүл мэндийн төвд нээлт алганы үдрлэгийн үйл ажиллагаа зохион байгуулж иргэдэд мэдээлэл хүргэсээр байна. Өнөөдөр Батөрчгийн эрүүл мэндийн төв тусрах хэмжээ зохион байгуулж зорилттой бүлгийн 24 өрхийн иргэдэд үйлчлэгээ үзүүлсэн байна. Олон улсын сүлэгч өдрөг өгтний эрүүл мэндийн төвд нээлт алганы үдрлэгийн арга хэмжээг зохион байгуулж иргэдэд мэдээлэл түгээж хаврын витаминжуулалт хийсээр байна. Тэгвэл өнөөдөр Батөрчгийн эрүүл мэндийн төв тус арга хэмжээг зохион байгууллаа. Тус эмнэлгийн хувьд нээлт алганы үдрлэгөө 5 өдрийн хугацаанд хийж 24 зорилттой бүлгийн өрхийн хүн амыг эхо зүрхний бичлэг эмчийн үзлэг хийснээрээ онцлогтой байсан юм. За өнөөдөр Батөрчгийн өрхийн эрүүл мэндийн төвд бид нээлт алганы үдрийг зохион байгуулж байна. Нээлт алганы үдрийг бид нэг өдөр биш 5 хоног үйл ажиллагаагаа явуулахар болж байгаа. А энэ ямар өчтэй вэ гэхдээ бид нээлттэй хаалхны өдрөөрөө өрхийн эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ ард иргэдтэй жигд хүргэх зорилготой. А энэ зорилгынхаа хүрээнд бид нар бол өнөөдөр зорилттой бүлгийн 24 өрхийг бол сонгож авсан байгаа. Энэ зорилттой бүлгийн 24 өрхтөө бид нар эхо зүрхний бичлэг эмчийн үйлчлэг шинжилгээг бол үн төлбөргүй хийх иргэдтэй өрхийн эмнэлгийн тусламж үйлчилгээ яаж үзүүлдэг талаар бас иргэдтэй үзүүлж байгаа маа. Хоёрдугаар бол мөн эмийн сангуудтайгаа хамтарч ажиллаж байгаа. Эмийн сангууд маань эмийн зохистой хэрэглээ сэдвэр 24 өрхийн ард иргэдэд бол мэдээлэл сургалт сурчлагаа хийж байгаа. Мөн витаминжуулах үйл ажиллагааг бол давхар хийгдэж байгаа маа. Монгол Улсын Засгийн газрын 2016 оны 16 дугаар тогтоолоод зорилттой өрхийн хөгжил хамгааллыг сайжруулах үндэсний хөтөлбөр гэж батлагдсан байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд Ус аймгийн хэмжээнд амжигаагийн дэмжин ажиллах 406 өрх сонгогдож, Улаанхан сумын хэмжээнд 171 өрх ингэж сонгогдсон байгаа. За энэ өрхүүдтэй болохоор өрхийн эрүүл мэндийн төвөдтэй хамтраад эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгийг бид нэр хүрэх зорилготой өнөөдрийн үйл ажиллагааг ингэж зохион байгуулж байгаа маа. За өнөөдрийн Батөрчгийн өрхийн эмнэлэгтэй 2 4
11 долоогоор багийн нийт 26 өрхийн өрхөөс 24 өрхийн гишүүд нь ингэж ирсэн байгаа. Энэ өрхийн гишүүдэд бид нар урс сэргийлэх үйлдэл мөн эмийн сангуутай хамтраад эмийн зохистой хэрэглэлийн талаар ингэ сургалт сурлагыг явуулж байна. Тус арга хэмжээг өмнө эмийн сангууд хамтран зохион байгуулсан бөгөөд өгөөмөр амьдэм, алтан хундаг, ундрах, хаш, ингэч нэмийн сангууд оролцож иргэдэд витамин А-ийн талаар мэдээлэл өгч витаминжуулт хийсэн байна. Өнөөдөр Батарчгүй өрхөө эмнэлэгтэй өрхөө эмнэлэгтэй хамтраад алтан ундаг эмээсэн, өгөөмөр амьдэм, хаш эмээсэн, ундрах эмээсэн гэсэн эмийн сангууд маань ардэртээ эмээ зохистой хэрэглээг төлөвшүүлэх сургалтыг явуулаад ардэрэгдийг витаминжуулах ажлыг явуулж байна. Батөрчгийн эрүүл мэндийн төв нээлт алганы үдрлэгийн арга хэмжээг 5 хоногийн хугацаанд зохион байгуулсан нь эрдэмтэн ажил болсныг иргэд энэ үеэр ярьж өгсөн юм. Дараагийн мэдээ. Аймгийн цагдаагийн газраас хүүхдийн хүчирхийллийн эсрэг дэмжлэг тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд Улаанум сүмийн ерөнхий боловсролын 6 сургуулийн сурагчид оролцсон өрсөлдсөн байна. Тус тэмцээний нээлтэнд аймгийн удирдлагууд оролцлоо. Цагдаагийн ерөнхий газрын өрсөн сэргийлэх хилцээс Монгол улсын хэмжээнд зохион байгуулж байгаа хүүхд хамгаалалт үндэсний аян болон Увс аймгийн эмнэлгээс өрсөн сэргийлэх ажлын зохицуулах салбар зөвлөлөөс 2018 онд дэвшүүлсэн гэр бүлийн хүчирхийллийг таслан зогсоож хүүхдийн эмнэлгээс өрсөн сэргийлийн уриалгыг хэрэгжүүлэх аяны хүрээнд цагдаагийн газраас санаачлан Улаанум сумын ерөнхий боловсролын сургуулийн дунд хүүхдийн эсрэг хүчирхийллийг таслан зогсоож дэвжээ тэмцээнийг зохион байгууллаа. Тус тэмцээнд Улаанум сумын ерөнхий боловсролын 6 сургуулийн 6 багийн 60 хүүхэд 6 багш оюун ухаан АВС чадвараараа өрсөлдсөн байна. Аймгийн эмнэлгээс урдсан зэрэглэх салбар зөвлөлөөс 2018 оны аялын төлөвлөгөөнд гэр бүлийн хүчирхийллийг тассан зогсоё хөвгийн эмнэлгээс урдсан зэрэглэх ийм уриалгыг бол гаргаж дэвшүүлж батлсан байгаа. За энэ аялын хүрээнд бас энэ цагдаагийн газраас энэ хүүхэд багчуудыг гэр бүлийн хүчирхийллийг бол тассан зогсоох хөвгийн хүчирхийллээс урдсан зэрэглэх дэмжээ тэмцээнийг бол зохион байгуулж байгаамаа. Гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх энэ шинэ хууль гарсантай холбогдож Увс аймагт бас шинэ хуулийн нэр томьёо энэ гэмтрэгийг бас ил болгох. За дээр нь хүчирхийллээс хүүхдээ гэр бүлийн гишүүдийг хамгаалах ийм ажлууд одоо шинээр хийгдэж эхэлж байгаа. Бид нэр гэр бүлийн хүчирхийлэлд хохирогчдын одоо хамгаалах байрыг бас байгуулахар яригдж байна. За дээр нь энэ хуулийн хэрэгжилтийг Увс аймаг даяараа одоо хангах энэ ажлыг бас зохион байгуулах энэ хуулиа бас хамгийн одоо энд хохирогч болох магадлалтай хүүхдүүдийнхээ дунд сурталчлах ийм ажил зохион байгуулагдаж байгаа. Увс аймагт цагдаагийн газраас санаачлаад Монгол Улсын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа хүүхэд хамгаалал нэгдсэн аяны хүрээнд болно. За Увс аймгийн гинтгэрээс өрсөн сэргийлэх ажлын 2018 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгагдсан зорилго зорилтоо хэрэгжүүлэх ажлын хүрээнд Улаангом сумын ерөнхий боловсролын нийт 6 сургуулийн дунд гэр хүүхдийн эсрэг хүчирхийллийг төвчэй сэдвэрт одоо дэвжээ тэмцээнийг зохион байгуулж байна. За энэ хүү дэвжээ тэмцээнд маань нийт одоо 6 сургуулийн 60 гаруй одоо багш сурагчид оролцож байна. За тэгээд нийт 200 гаруй одоо хүүхэд багчууд үзэж сонирхож байна. За бидний үйл ажиллагааг одоо зохион байгуулахад хамгийн их одоо дэмжлэг туслалцаа үзүүлсэн аймгийн гинт хэрэгс урсан сэргийлэх ажлын зохицуулах салбар зөвлөлийн хамт олонтой маш их баярлалаа хэлье. Мөн одоо бидний үйл ажиллагааг дэмжиж хамтран оролцож байгаа ойрт хөгжим дарамын театрын хамт олонд за мөн одоо аймгийн прокурорын газар за мөн одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд за мөн боловсрол соёл урлагийн газрын хамт олондоо бас маш их баярлаж байна. За энэ үйл ажиллагааны хамгийн гол зорилго нь гэх юм бол хүүхдүүдийг өсвөр үеийн хүүхэд багчуудыг тэднэр дамжуулаад тийм ээ аливаа төрлийн одоо хүчирхийлт өртгөөс өрсөн сэргийлэх за өөрийгөө хамгаалах чадвар чадамжийг бий болгох за тухайн одоо хуулийг сурталчилж одоо дүрийн тогтолыг бий болгосноор тийм ээ иргэдэд үнэхээр одоо хүүхдүүд ийм төрлийн хүчирхийллийг хамгийн их амьдралаас түгээмэл олж хардгийн байна гэдэг мессежийг бас иргэдэд хүргэх энийгээрээ дамжуулаад эцэг эхчүүдэд бас сэрэмжлүүлэг мэдээллийг өгөх ийм одоо өргөн ийм агуулгатай зорилготой ийм тэмцээн уралдаан болж байгаа юм аа. Сая асуулт хариултын тэмцээн боллоо. За гэр бүлийн хүчирхийлэл болон зөвшөөрлийн тухай хуулиас холбогдох одоо заалтуудаар асуулт хариултын тэмцээнийг явуулахад хүүхдүүд маш сайн хариулж байна. Тэгэхээр хуулийг бараг тэр бүхчлэн хүүхдүүд маань бараг үгчлэн одоо цээжилсэн энэ асуулт хариултын тэмцээнээс харагдаж байна. Тэгэд маш энэ амжилттай бэлтгэсэн багш нар болоод амжилттай бэлдсэн сурагчдаа маш их баярлалаа гэж бас хэлье.
Дээр нь бас хэлэхэд ерөнхий боловсролын сургуулиуд маань бас цагдаагийн байгууллага болон аливаа нэг байгууллагаас зохион байгуулж байгаа юм нийгмийн одоо үйл ажиллагаанд маш сайн оролцож байгаад би бас хувь хүний зүгээс маш их талархаж байдаг. Тэгээд бүх сургуулиудын удирдлагуудаас арилсан талархсанаа илэрхийлье. Цогцбор 1-р сургуулийн хязгааргүй багийн ахлагч Намун Дар байна. Та бүхэндээ дахин дахин өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би дэвжээ тэмцээн болох шинээр батлагдсан гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийн доор зохион байгуулагдж буй дэвжээ тэмцээнд оролцож байна. Тэгээд багууд маань ч гэсэн маш их бэлтгэлтэй, маш сайн хөрөлцөж ирсэн байна. Манай багийнхан болол 7-р ангийнхан, тэгээд энэ тэмцээнийхээ хамгийн бяцхан оролцогч нар бага. Тэгээ энэ тэмцээн ингээд зохиогдсноор биднэрийн хооч уу ялоод биднэрт ч гэсэн хэрэгтэй. Яагад гэвэл хүүхэд тийм хүчрхийллийн золиос биш. Яагад гэвэл томчуудын асуудал бол томчуудын асуудал. Тэгсэн тийм байлаа ч гэсэн хуулиндаа бол зааж өгсөн байгаа учраас маш их хуулийгаа сайн даах мөрдөх ёстой. Тэгээ хүүхдээ ирэх бол хүний ирэхээс үүсэлтэй байдаг учраас та бүхэн энэ хуулиа дагаж мөрдөж хүүхдийг хүчирхийллийн бай золиос болохгүй болоорой гэж хэлээ. Энэхүү төсвөрлийн 4-р сургуулиас оролцож байгаа гэрэлт нарны хүүхдүүд багийн ахлагч байна. Манай багийн өрөө бол бид хүчирхийллийн бай биш гэсэн өрөөтэйгээр оролцож байгаа. Манай гэрийн даалгавар бол хүүхдийг хөгжлийн бэрхшээлээс нь шалтгаална, ялгуурлан гадуурхах зөрчил гэсэн сэдвийг авсан байгаа. Тэгээнээс хамаарат гэрийн даалгаврынхаа жүжигчлсэн тоглолтыг зохиосон байгаа. Дэвжээ тэмцээний багуудын мэдчилгээ, асуулт хариултын тэмцээний гэрийн даалгавар, багийн ахлагчийн тэмцээний урлагийн үзүүлбэр зэрэг 5 төрлөөр явагдсан бөгөөд оролцогч багууд авьяас чадвар, ахуйл самбаа, мэдлэг оюун авралтууснаас лаборатори цогцлбор 1-р сургуулийн хязгааргүй баг 99.5 оноогоор 1-р байр, 2-р цогцлбор сургуулийн жинлүүр баг 95.5 оноогоор 2-р байр, ерөнхий боловсролын 3-р сургуулийн хөхтөл баг, ерөнхий боловсролын 6-р сургуулийн ирээдүй баг 95 оноогоор тэнцэж, 3-р байр тус тус шалгарч аймгийн гэмт хэрэгээс үрсэлсэн сэргийлэг салбар зөвлөлийн шилжээ өгцөм хүндэт өргөмжлөл мөөгийн шагналаар шагнагдсан байна. Дараагийн мэдээ. Байнгын насраганд байгаа өндөр насны хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхдийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор эрүүл мэндийн сайд хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын хамтарсан тушаал гарсан байна. Уг тушаал насраганы тэтгэмжинд хамрагдах жагсаалт, шалгуур үзүүлэлт, шаардлага, заавар маягтыг нэрвэжлэн зааж өгсөн байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүйг ямар нэгэн тайлбаргүйгээр тодруулах булангаар хүргэж байна. Байнгын насраганд байгаа ахуд насны хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхдийн асуудлыг тийм ээ цэгцлэг үүднээс эрүүл мэндийн сайд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын 2018 оны 2 сарын 23-ны өдрийн А дороо 69-48 ийм хамтарсан ийм тушаал гарсан байгаа. За энэ тушаалаар бол байнгын асарганд хамрагдах ахмад насны хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхдийг тийм ээ хэрхэн хамруулах жагсаалт, шалгуур үзүүлэлт, заавар маягтыг бол энэ хамтарсан тушаалаар бол баталж өгсөн байна. За, хамтарсан тушаалын хэрэгжилтийг бол 2018 оны 4 сарын 1-ээс эхэлж бол дагаж мөрдөх шаардлагатай гэж байгаа. Тэгэхээр бид бүхэн одоо энэ хэрэгжилтийг хангах үеэс бид 2 удаагийн одоо бидо хуралд бол хамрагдлаа. А мөн одоо сумдтаа бол бид нэрс албан тоотор чиглэл арга зүйн одоо дэмжлэг үзүүлж ажиллаж байна. Хүч чиглэл хөргүүлж ажиллаа. Анх удаа байнгын асаргаа тогтоож байгаа иргэний тухайд өвчнөө уншиг төрөлдсөн мэрэгжлийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагын мэрэгжлийн эмчээр уншиг баталгаажуулсан байна гэж байгаа. Тэгэхээр бол суманд бол эрүүл мэндийн сумын эрүүл мэндийн төвийн эрхлэгч эмч бол энэ байнгын асаргаа нь бол тодорхойлт дараад. Тэгэхээр мэдээж нарийн одоо онцтой холбоотой юу бол аймаг руу бүс рүү явуулна л гэсэн. Тэгэхэд тухайн аймаг бүсэд очиж одоо шинжилгээ гарсан, дүгнэлт гарсан тэр нарийн мэргэжлийн эмчинд дүгнэлт шинжилгээ оншиг үндэслээд сум бол сумын эрхлэгч эмч тодорхойлтоо гараад амжиргаа дэмж зүйлш одоо шийдвэр гаргана л гэсэн. За өмнө бас байнгын асаргаанд хамрагч байгаа иргэдэг бол тодорхой бас юм хугацаа бас яг ингээд тодорхой зааж өгөх гэсэн. Тэр яг өвчний оншоорч гэдэг юм тийм ээ. Тэгвэл энэ удаад бол бүр оншоошаас нь хамаарад
тодорхой хугацаа зааж өгсөн байна. Тухайлбал тухайн иргэн ямар онцтойс нь күнд хэцүү ямар онцтойс хамаарат тэдэн сар хүртэл 6 сар хүртэл 12 сар хүртэл 24 сар хүртэл зөвхөн нэг удаа амрагдана. Эсвэл мэс заслын дараах одоо 6 сар ч гэдэм 12 сар хугацаанд зөвхөн нэг удаа амрагдана гэдэг ингээд жагсаалтаар бүр тодорхой зааж өгсөн бас байдаг. А мөн байнгын асраанд хамарчаас нь иргэд маань ямар асуудал гаргад өгөхөөр тодорхой хугацаанд үйлчлэгэн өөрийнхөө мэдхгүй буруугаас болоод үйлчлэгэн програм дээр хугацаанд дууссан байдаг. Гэтэл нөө үйлчлэгэд дууснаас хойш одоо тодорхой 20 30 хоногийн дараа ч гэдэм сарын дараа тийм ээ ирээд би энэ үйлчлэгэн өхөж авмаар байна гэдэг ийм асуудал гардаг. Тэгвэл юунтэй холбоотой бас энэ заавар дээр үл тодорхой зааж өгсөн байгаа. Тухайн иргэн 10 ба түүнээс дээш одоо хүнд хоногоор хүндтэй үйлчлэг шалтгаангүйгээр одоо энэ үйлчлэгэ авч чадаагүй бол дахиад одоо тийм ээ тэр эмнэлэг аймагт бол эмнэлгийн хяналтын комиссийн шийдвэрээр сумын сумын эрхлэгч сумын эрүүл мэндийн эрхлэгч төвийн эмчээр бол заавал одоо тодорхойлтоо гаргуулж одоо холбогдох зааврынхан дагуу хамрагдана л гэсэн. За бас энэ заавар дээр тодорхой санкцэг бас тодорхой зааж өгсөн байгаа. За өмнө амьдрал дээр бол маш хатцсангүй баг гарч ирсэн. Ийм бол байнгын асархаанд хамрагдах ахмад насны хөжлийн бэрхшээлтийн иргэнийг эмч тийм ээ онш буруу тавиад тавьсан тийм тохиолдол бол гарч ирсэн. За энд бид нэр бол яг ингээд хяналт хийгээд үзээд очоод тэр амжиргаа дэмжих зөвлөлийн гишүүдтэй очоод үзэхээр онш буруу тавьсан тэр хүн тухайн оншийн онш та хүн биш байсан ийм асуудал бол гарсан. Тэгэхээр эмч одоо онш буруу тавих тийм ээ ийм тохиол гарахыг бол үүсгэх тэгсэн нөхцөл тухайн одоо байгууллага иргэн иргэн байгууллага бол эмнэлгийн эрүүл мэндийн газрын дэргэдэх эмч эмнэлгийн байгууллагын одоо ёс зүйн хороонд бол хамт ёс зүйн хороол дүгнэлт гараад цаашлаа тэр эмчийн эмнэлгийн эрхтэй холбоотой асуудлыг бол бас хэлд шийднэ л гэсэн. Ахмад насны тухай бол хөдөлгөөний бэрхшээлтэй хүний эрхийн тухай бол 2017 оноос эхлээд бол мөрдөж эхэлсэн тийм ээ. За үүнтэй холбогдуулаад иргэдээс бас ямар асуудал гардаг өгөхөл хөдөлгөөний бэрхшээлтэй иргэд ахмад насны иргэд маань ортопед хос эрхтэндээ ортопед протед хийлэх тохиолдол тийм ээ. Хийлгэхээс өмнө одоо эмнэлгийн хяналтын хүмүүсийн шийдвэр заавал гарах болох ёстой. Тэгж байж хос эрхтэндээ бол одоо ортопед протезин бол хэрэгс хийлэх ёстой. Инхгүй байгаагаас үүдэд тийм ээ иргэд маань бас хохирох юм асуудал бол гарч байгаа. Тухайлбал иргэд бол урдчлаад эмчилгээ онцлогоо хэлэлцдэг. Дараа нь одоо хяналтын комиссийн шийдвэр авна. Энэ үйлчлэгийг авна, мөнгө төргөө авна гэдэг ийм асуудал гардаг. Тэгэхээр бол одоо журм хууль журманд бол зайлшгүй та үйлчлэгийг авахаас өмнө хос эрхтэнд одоо үйлчлэгийг хэлэхээс өмнө эмнэлгийн хяналтын комиссийн шийдвэр одоо зайлшгүй авах шаардлагатай гэдэг бол тодорхой зааж өгсөн байгаа учраас миний одоо бас та бас та хангах ажиллах бас ийм үүрэгтэй. За асаргааны мөнгөнд тэтгэмжийн хувьд бол байнгын асаргаа шаарлагтай ахмад насны хөгжлийн бэрхшээлтэй иргэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг асарч байгаа иргэнд сар болгонд 70,000 төгрөг, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд нь одоо байнгын асаргаанд байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд нь сар болгон 155,000 төгрөгийг олгож байгаа. За энэ аймгийн хэмжээнд бол нийт ахмад насны 13.8% асаргааны мөнгөнд тэтгэмж авж байна. А нийт хөгжлийн бэрхшээлтэй иргэний 12.2% нь за мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо комиссар ороод хөгжлийн бэрхшээлээ тодорхойлсон нийт хүүхд тодорхойлуулсан нийт хүүхдийн 82% нь одоо энэ байнгын асаргаа шаардлагатай иргэний тэтгэмжийг бол авж байна. За мөн сая гарсан хоёр сайдын хамтарсан тушаалын дагуу байнгын асаргаа шаардлагатай иргэн ахмад наст нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо ерөнхий бол өвчний жагсаалт гэж гарсан байгаа. За өмнө нь энэ дээр бол ийм өвчний жагсаалт тухаалсан ийм өвчний жагсаалт байгаагүй. Тэгэхээр одоо бол ингээд өвчин тус бүр дээр өвчний жагсаалт хараад за зарим өвчин эмгэгүүдийн хувьд бол одоо тодорхой хугацаа зааж өгсөн, тодорхой нас заасан иймэрхүү байдалтай ийм өвчний шинжилсэн ийм жагсаалт гарч ирсэн одоо байна. За 18 оны 4 сарын 1-ээс энэ хоёр сайдын тушаал энэ хавсралтууд маань хэрэгжиж эхэлж байгаа. А 4 сарын 1-ээс өмнө бол одоо хуучин оншороо хуучин одоо тухайн онш гэж яг нэг тодорхойсон юм заалт байгаагүй учраас тухайн үед одоо асаргаагаа сунгуулсан болон шинээр орсон хүмүүсийн хувьд бол манай байгууллага одоо хяналт шалгалтын баг бүрэлдэхүүн гаргаад энэ хүмүүстээр одоо дахин магадлах маягаар хяналт шалгалтыг хийх одоо ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа.
MC News мэдээлэл хөтлөөр бизнес мэдээгээр үргэлжлүүлж байна. Next Electronics компани хаврын анхны хамгийн том шөнийн хямдралтай худалдааг өнөөдөр 18-аас 22 цагийн хооронд зохион байгуулах гэж байна. Тус худалдаанд очисноор тусгаал нь сонгогдсон бараа бүтээгдэхүүнийг 50% хямдралтай худалдан авах боломж нэгтлээ. Next Electronics компани хаврын анхны хамгийн том хямдралтай шөнийн худалдааг 4-р сарын 20 буюу маргааш 18-аас 22 цагийн хооронд зохион байгуулах гэж байна. Энэ хугацаанд Next-ээр үйлчлүүлснээр тусгаалал сонгогдсон бараа бүтээгдэхүүний 50% хүртэлх хямдралтаагаар худалдан авах боломжтой байна. За манай Next Electronics-ийн хамт олон хаврын цагийн хамгийн онцгой урамшууллыг өсчүүд та бүхэндээ зөвлөлдөн зардж байна. Энэ урамшууллыг та бүхэн 4-р сарын 20-нд энэ тав дахь өдөр бүх төрлийн гэр ахуйн захилгаан бараа болон тавилгыг 5-аас 50 хүртэл хямдруулан хөдөлгөж авах боломжтой. Мөн тусгаалсан сонгогдсон бараа бүтээгдэхүүнүүд тоо ширхгийн хязгаартаа тул та бүхэн өргөнөөр ирж үзтгэл нь. Мөн та бүхэн 5-р сарын 18 хүртэл манай оттоо барааны хямдралтай урамшуулт худалдаа зарлалцсан байна. Энэ хугацаанд та бүхэн бүх төрлийн захилгаан бараа гэр ахуйн тавилгыг хямдралтай бидэгтэй хамгийн хямд өнөр худалдаа авах боломж Next хамт олон олгож байна. Ингээд манай Next Electronics уус салбар дээр зохион байгуулагдсан чинь шөнийн худалдаанд уусчудаа бүхнийг өргөнөөр ирж хүчлүүлэхийг урьж байна. Next-с бараа бүтээгдэхүүн худалдан авсаар 1-3 жилийн баталгаа хугацаа олох юм. 4 цаг үргэлжлэх энэ боломжийг уулдаарай.